Сайн байцгаана уу? Муу ч аваар орхолоо юм хийж удаа тий. За, өдрийн мэнд. За, өглөөний мэнд. Чехэд өглөө орж байна. За. Таадтай бас их олон хүний асуултыг бас нэг хариулчихъя гэж удаа байна. Одоо энэ нэг сараас хойш элчинд материал өгөх нөхцөлд өөрчлөлт ороод байна. Тэр тухай таадтай яриад өгчихъя гэж удаа. Олон хүнд хариулаад бичээд суух хэрэгт нь бас цаа алга. За орж ийн үү та эд маань. За чехэд байгаа эд маань ажилдаа явцгаж байгаа бах. Зарим нь босцож байгаа бах. За тэгээд лайв бичлэгээ үзэх завтай нэхэн маша суугаарай. За ерөнхийдөө өнөөдрийн лайвыг бол одоо чехэс явж байгаа хүмүүст маань хэрэг болох болов гэж бодож байна. Чехийн ажлын гэрээнд бүртгүүлсэн улсууд, бүртгүүлээд хүлээж байгаа улсуудад маань хэрэгтэй болох бах. За энэ дээр юуны тухай ярих гээд байна гэхлээр. Нэгдүгээрт ингэж байна. Одоо энэ ажлын цаг зардаг юм уу гэсэн асуудал аягүй их гарч байна. Одоо цаггүй гэрээ бол аягүй их олдож байна. За тэгэхээр цаг одоо хөдөлтөж авах гэдэг бол асуудал ер нь хэр үнэн бодиттой байдаг юм бэ? Ойнагч ээ гэсэн одоо ийм асуултууд баггүй ирж байна. За тэгэхээр би энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр анхнаасаа та хэд маань ажлын гэрээ чех руу явах сонирхолтой байгаа улсад бол ажлын гэрээ чинь цагтаахаа зохицуулагдаж ирэх ёстой шүү. Цаггүй гэрээ аваа дараа нь цагаа худалдаж авна гэдэг бол асуудал бол ерөөсөө огт бүтэхгүй. Тийм болохоор та хэд маань тийм одоо яг үндэ хэлэхэд юм ловрын юм бити оролцолтой. Тийм болохоор цаггүй гэрээ гэж тийм ойлголт бол байх ёсгүй гэд л ойлгочвол болох байх. Тийм ээ дараа нь цагийн би зохицуулаад үгүй нэг цагийн да сарын дараач гэдэг юм хоёр сарын дараач юм уу гэдэг тэр чинь тийм 10 үрийн хаалгаар явж байгаа гэдэг асуудал бол тийм амаргүй байх гэж бодоод байна. Нэг цаг зардаг улсууд бас байдаг л гэж яриад байгаа юм би бол мэдэхгүй байна. Тийм ерөнхийдөө бол ер нь бид нар чинь яг гэрээнд ороод цагаа уулзах хэмжээний хугацаатай хүлээж байгаад тэр чинь бол чехэс одоо тэр зохицуултыг хийдэг юм. Хаспадарская комора хийж байгаа. За тэр газраас хийж байгаа болохоор тэрийгээ бид нар хүлээхээс ямар ч аргагүй байдаг. Ажлын гэрээнд ороод цагаа хүлээж байгаа хүмүүс маань бол ойлгож байгаа. Ерөнхийдөө та хэд маань чехийн гэрээнд орж байгаа бол одоо процессыг нэлээд судалж байгаа байх гэж бодож байна. Энэ чинь информац маш их байна. Мэдээлэл маш их байна. Би юунаас маш их сонсож байгаа. Тэгэхээр нотон бол ерөнхийдөө нэг жил гаран жил 6 сар бараг хүлээж ирсэн. Одоо он гараад бол энэ байдал бол эрс дээрх ийм төлөвтэй байна. Энэ бол бас их айтайхан болох аа гэж бодож байна. Тэгэхээр чехүүд мэдээж хэрэг аль болохоор хурдан хүмүүсээ авах одоо ийм сонирхолтой байгаа учраас Монголоос авах хүмүүсийнхээ товч нэмлээ одоо цаг зарцуулт нь ч гэсэн ова асуудал нааштай байна л гэсэн ийм байдалтай байгаа. За тэгэхээр та энд маань зүгээр нэг гэрээ үйлдвэрээс гуйж авах бол чирэгдэлтэй шүү. Дараа нь цагны асуудал гэдэг бол үүснэ. Тэрэн дээрээ та энд маань бас болгоомжтой хандсан зүг баг шүү. За за гэрээнд орсон хүмүүсэд одоо юу би гуйх гэдэг юм гэхлээр та хэд маань нэгэнт одоо надад ч бай өөр хүнд ч бай ажлын гэрээнд ингээд бүртгэгдээд ингээд бүртгэлээ өгөөд хүлээж байгаа бол Facebook хаягаа болон утасныхаа дугаарыг бити өөрчлөөч. Хэрвээ өөрчлөх шаардлага гараад Facebook-аа хаяач нь ингээд яаралд асуудал гараад ингээд дандаг цагч одоо гівгэн түрээд ирдэг эсвэл ингээд ямар нэг материал шаардлагатай өдр болоод холбогдох гэхлээр Facebook хаяга өөрчлөлтсөн, утасныхаа дугаараа өөрчлөлтсөн, эсвэл утас нь бүр огт холбогдохгүй ийм байгаа нөхцөлд бол одоо бас хугацаа алдах одоо ийм эрсдэл байдаг учраас өөрчлөлтсөн бол заавал тэр нэг бүртгэл хийсэн хүнтэй та заавал мэддэх нь аюул зүг байдгийн шүү. За би ийм Facebook хаяга ингэж өөрчлөлтсөн шүү. Эсвэл би одоо ийм утасныхаа дугаараа ингэж номер нь маш солицсон шүү гэд тэр мэдээлэлээ өгч ах хэрэгтэй. За 3 дугаарт ерөөсөө бүртгүүлсэн бол гадаад паспортыг өрөөс маш цэгцтэй авч ах хэрэгтэй. Норгоцсон байна, хүүхд дурцсан байна гэсэн асуудал гарах юм аа. Тэгэхээр та хэд маань гадаад паспорт гадаад гарах гэж байгаа юм чинь одоо авсан паспортаа бол маш сайн хайрлаж, одоо гамтай хүүхдийн гар хүрэхгүй газар хадгалах нэг зүйтэй байгаа шигтэй. А тэгээд юу ягаарэ та хэд маань их олон штамптай бол шинэ паспорт авсан дээр байна. А хоёрдугаарт гадаад паспортын дээр чинь Орсын штамп их байгаа бол шинээр паспорт авсан зүг юм уу гэж ингэж би зүглээд байгаа шүү. Тий. Бишгүй тийм ганц хоёр тийм мэдээл авснаас хойш бас юмыг яаж мэдхүү? Ер нь их олон Орс руу орж гарсан тийм штамптай бол та тийм паспортаа солицсон дээр байхаа л гэж бодож таа. Тий. Нэг мөсөн цоошин 10 жилийн паспорт авсан дээр байхаа. За.
паспортоо алга болгочиход байх юм аа. За тийм болохоор та хэд маань хайсан гээсэн өргөдүүлсэн байх юм бол та гэрээнд орсон бүртгүүлсэн хүн байх юм бол заавал бүртгүүлсэн хүндээ шинэ паспортныхаа зургийг яралтай явуулах хэрэгтэй. Тий. За дараагийн асуудал бол паспортоо хайсан энэ бараа. За визэнд орох мэдүүлэг өгөх одоо заавал бүгдээрээ бид нар элчин дээр очиж визэнд ордог байсан. Одоо тэр бол боллоо шүү. Тийм болохоор элчин дээр очиж мэдүүлэг өгөхөө болсон байна. За тэгэхээр энэ хэр хугацаатай байх юм бидггүй. Ямар ч хэлсэн одоо визэнд орж байгаа хүмүүс бол инх таймны өргөн чөлөө нэгдүгээр хороо нөгөө DHL гээд нөгөө нэг компани байдаг ч тэрний 9 давхарт очиж түүний 9 давхарт очиж одоо юу яах нэ мэдүүлгээ өгөх нэ хэвлээ. Тэд энэ болохоор одоо визэнд орж байгаа хүмүүс нэг сараас эхлээд ийм хайгаа өөрчлөлт хийгдсэн байна. Илчээ очих шаардлагагүй болсон байх шүү. За тэгэхээр дахин хэлэхэд энэ нэгдүгээр хороо DHL-ийн байр 9 давхарт инх таймны өргөн чөлөө 15 гэсэн ийм хаяг дээр очиж тэгээд чехийн материалыг бол 2 буюу 3 гэсэн цонхонд материал өгөх нь байна. За тэгэхээр элчингийн товн гарсан усуд байх юм бол та яг төрч бодлого элчин дээр очиад хүлээгээд байваа. Та хэд маань DHL-ийн байрч одоо тэр нэгдүгээр эмнэлгийн тийш шттээ тий. Багшийн дэд дээр буугаад л очиход их ойрхон шиг байсан шиг санаж байна. Тийш очиараа тий. Төрчөн тэн одоо VFS Global компани гэж байдаг шүү дээ. Одоо виз мэдүүлэх одоо компани гэж байдаг. Тэгэхээр тэр виз мэдүүлэх компани чинь угаасаа Австри, Хорват, Чех, Унгари, Исланд, Норвег, Шведийн материалуудыг хүлээж авдаг газар шүү дээ. Тэгэхээр та хэд маань нэг давхарт нь олох төр каргогийн DHL одоо шууд олон улсын шууд хөрвөлтийн газрын төв байдгийг тэрнийс дэше гараад 9 давхарт нь гарахад таид маань материал авах газар чинь тэнд очицсан байгаа шүү. Төрч бодлоо цагаас хоцроо төрч бодлоо элчин дээр очиод тэгээд ийшээ очих гэж бас хугацаа гарна шүү. Бас зайтар штэ. Тийм болохоор та нар одоо шинээр мэдүүлэх гэж байгаа бол шинэ хаяг дээрээ очин шүү гэдгийг л ойлгоод авчаарэ. 2 буюу 3 гэсэн цонхон дээр чехийн одоо угаасаа тэмдэглэлээ наацсан байсан да дээр намайг нэг очиход тийм дээр л очих асуудал гарсан байж. За ийм өөрчлөлт орсон байна. За дараагийн мэдээлэл. За элчингийн тайл маань анзаарсан бол Будапештд чех улс элчин сайдын яаман дээр шинэ мэдээлэл гарсан байгаа. Гэхдээ энэ 1 сарын 16-нд гарсан. Энэ дээр болохоор юу гэж юм гэхээр 2024 оны 1 сарын 1-ээс 1-ний өдрөөс эхлэн мэрэгжсэн ажилтнанд зориулсан хөтөлбөрөөс бусад ажил эрхлэлтийн картын өргөдлийг хүлээн авахаа зогсоож байна гэсэн ийм зар тавьсан байгаа. За тэр нь ярилцлагын төв төр хугацаагаар цахим хаягаар олгохдохгүй болсон гэж. Тэгэхээр дээр үед яг одоо 24 оноос өмнө оны өмнө ч нь бол ярилцлагын төвийг бол цахимаар буюу имейлэр бас авах тийм бас боломж байсан. Одоо тэр боломж бол байхгүй болсон. За тэр ойлгомжтой юу тий. Тэгэхээр ашгийн бус авшаа мэрэгсэн ажилтнанд зориулсан хөтөлбөрөөс босод гэж байгаа байхгүй тий. За тэгэхээр мэрэгсэн ажилтнанд зориулсан гэдэг нь бол одоо яхахгүй бидний одоо яхахгүй вольное место тий вольное место гэдэг чинь ажлын сул оронтон төр гэрээ байгаад Монголоос ажилч авах одоо тийм зөвшөөрөгдсөн газруудын одоо ажлын байрууд тийм ээ тэрэн тэгээд хаспадарсгаас хамраагаас ажлын цаг авдаг ийм байгууллагууд байгаа штэ. За тэгэхээр энэ бол ерөнхийдөө агентураас бусад одоо ажлын гэрээнүүд бол хамаарч байна гэж ингэж ойлгож байгаа. А одоо энэ өөрчлөлтөөс хойш бол миний бодлоор бол одоо агентурууд нэлээд хүнд чанга байдалд орчих нь бол гэж ингэж харагдаж байгаа. За тэгэхээр албан ёсны бус аргаар за зөвшөөрөлт байлаач гэсэн гадаад ажилч авах зөвшөөрөлт байлаач гэсэн албан ёсны одоо хуучин мэйлэр цахимаар авчирсан тэр цаг олголт бол байхгүй болох юм байна. Тий. Ер нь голдуу одоо эдрийн баримтлж байгаа чехийн баримтлж байгаа бодол ер нь үндсэн ажилчнаар авах л одоо илүү одоо давуу одоо эрэхтэй байна. Мэдээж хэрэг. За тэгээд одоо агентурын цаг одоо хэрхэн яаж явахдах нь одоо цаг хугацаа харуулах хэрэгтэй аа гэж бодогдоод байна. Ер нь бол миний бодлоор хичээхэн бодлоор шүү. Тий. Тэрнээс биш тийм тухай эн тэнд бичиж бичгцээ малга. Тий.
цахимаар буюу имейлэр одоо цаг авах тэр болцоо бол байхгүй болсон. За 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 тийм болохоор ер нь та нар ажлын гэрээ гаргаж байгаа хүмүүсээс маш сайн яталж асуух хэрэгтэй. Тий. Миний энэ ажлын байр ажил олгогч зуучлалын албанаас албан газраас ирж байгаа юу? Эсвэл шууд үндсэн ажилчны гэрээ юу гэдгийг л асуух хэрэгтэй. Тэр нь дээр багш шүү хүмүүс нэ тий. Гэхдээ яг агентурын гэрээ үнэхээр бас монополик олон жил бас үрд үнтэй сайн ажиллаж байгаа агентурууд бол зөндөл байдаа ажил олгогч зуучлагч зуучлалын албад бол зөндөл байгаа тэрүүгээр бас гэрээ гаргаж байгаа компаниуд бол одоо байгаа байх гэрээ гаргаж байгаа хүмүүс ч байгаа бах. Тэгтээ тэдрээс тэтэр маань цаашгаа бас сайн судалгаа хийгэрээ. Тэггүй бол бахан гэрээ авчдаг. Нөгөөдөл нь цаг нь гарахгүй ингээд тийм хохирсон үйл ажиллагаа гарч тун магадгүй байгаа шүү. Тэг болгоомжтой хагаад илүүлэхгүй болов гэж ингэж бодогдоо тай. За. За тэгээд за хаяг өөрчлөгдсөн тухай ярьчлаа. Цаггүй гэрээ аваад хэрэггүй гэдгийг ярьчлаа. Виз мэдүүлэх төв өөрчлөгдсөн, хаяг өөрчлөгдсөн тухай ярьлаа. Тэ ашгийн бус биш мэрэгшсэн бус ажил гэж ямар ялгаатай юм бас захамжийнээ бас ойлгууллаа гэж ингэж бодоод бай. За, за дараагийн асуудал бол энэ даатгалын асуудал байна. Та хэд маань миний түрүүчийн хийсэн 2-3 лайвын өмнө би хийсэн лайвыас бол ойлгосон бах. Визний виз чинь гарчлаа гэдэл чинь холбогдоход та хэд маань визнийхаа виз гарснаас хойш 40 хоногтой заавал даатгалаа хийлгээд виз авсан байх ёстой гэж байна. Тэгэхээр би үнийгээ хүлээж тэр холгийг хэтрүүлэхгүйгээр виз авсан байх ёстой. А бас нэг анхаарах нь юу гэхээр нисэх өдрөөсөө эхлээд одоо даатгал чинь одоо жишээлбэл за маргааш нислэх гэхэд урд өдөр нь даатгалаа хийлгэхэд та нисэх ёстой болж байна тийм ээ. За тэгэхээр та чехэд хийсэн даатгал чинь чехэд ирээд 45 хоногийн хүчинтэй байх ёстой. Ийм даатгалыг нэхээд байгаа шүү чинь. Тийм болохоор та 1 сарын даатгал гэдэг ойлголтыг одоо бас байхгүй болж байна л гэж ингэж ойлгоод болно. Тэгэхээр ганцхан сарын даатгал хийлгэе гэдэг бол та чехэд очоод тэр даатгал чинь чехэд очоод биш одоо элчин чинь нөгөө нэг даатгал чинь хугацаа бага байна гэдээ буцах ийм асуудал байна. Гарч байна. Тийм болохоор энэ дээр бас та хэдэд даатгалж байгаа хугацаагаас сайн бодолцоорой. Тийм. За тэгж даатгуулах нь байна шүү. За дараагийн нэг асуудал бол хүүхдийн виз одоо Монголоос очиж байгаа хүүхдийн визний асуудал байна тийм ээ. За тэр хүүхдийн виз гарчхлаэр элчингийн хувьцаад хилдэг. За та хүүхдийнхаа комплекс жинхэнэ даатгал, чехийн жинхэнэ комплекс даатгал, иж бүрийн даатгалыг та жилээр хийлгэж ирээрээ. Тэгээд виза дараалаа гэж хэлдэг. За тэгэхээр та хэд маань эндээс арилжааны даатгал хийх бүрэн боломжтой. Яг карт нь гараагүй, локи доби бобит болог зөвхөн ногоон визтэй очиж байгаа учраас та арилжааны хямд даатгалаараа очоод чекд очисон хойноо яг карт гарсны дараа одоо жинхэн визэ болгох юм уу? Эсвэл яг картны хүсэлт өгөх үеэр даатгалынхаа англиг өөрчлөх тийм төвцөлтэй байж болно. Тэгэхээр за одоо бол та нар Монголоос визэ даатгал хийх гэж бол байхгүй. Байхгүй. Визэ бол хийхгүй. А яг нь Монголоос визэ бол хийж болж байна. Тэр чинь бас болно. Славия бол би гэж хийгээд явуулж байгаа хүмүүсээ. Тэгэхэд оцсон хойноо бол ягаан карт хүсэлт өгтөл төр даатгалч хүчинтэй байна. Тэгэхээр харин юу гэр бүлийн визээр очиж байгаа ч тэр эхнэр нь юм уу нөхөр нь одоо эхнэр юм уу нөхрийгөө дагаад одоо гэр бүлийн виз нь гараад явж байгаа улсууд бол том хүмүүс бол 18 нас хүрсэн улсууд бол угаасаа л арилжааны даатгал нь арай дээр бах арай хямд ч гэдэг тийм яг хувь хүн өөрөө хүсвэл визэ болгож болох бах. Гэхдээ энэ дээр бас саа анхаараарай. Виз сунгалтны үеэр гэр бүлийн визээр очисон хүмүүсийн даатгал бүтэн жилээр л биш болвол бас онп татгалзах магадлал бас их өндөр байгаа юм байна л гэж ингэ шаргатлаа. Хүмүүсийг одоо бичээд виз татгалцсан байна. Яагаад ингэч вэ? Ганцхан сарын даатгал өгсөн чинь ингээд татгалцчлаа гэдэр гэсэн байна. Тэгэхээр гэр бүлийн нэгтгэлтэй байгаа улсууд ер нь жилийн даатгалтай л юм уу 2 жилийн даатгалтай л байж ээж виз сонгогдож байгаа ийм нөхцөл байгаа юм уу гэж ингэж байгаа бодоодаш. Бодоод байна. Тэгэхээр та хэд маань Монголоос очиж байгаа гэр бүлийн нэгтгэлтэй улсууд бол асуудалгүй. Арилжааны даатгалыг чинь хийж байгаа. Хийлгээд тэгээд нисээрээ. Нисэж болноо. А хүүхэд ч гэсэн очтлоо арилжааны даатгалаар бол бүрэн болноо.
Ари оцсон хойно хүүхэд бол ягаан карт авсны дараа бол визэтэй болгоно. Сар сараараа нөтгөлдөг. Том хүн бол үргэлжлээд датглаа сургуулаад явах боломжтой байна. За нэг юм байна. За цаг хэр гарч байна гэж ингэнэ. Цаг ер нь он гараад ер нь байдлаараа дээр байх болов уу гэсэн хандлагатай байна. Тэ. Тэгэхээр нодлынгийн шиг айхтар жилээр нь хоёр жилээр хүлээх асуудал бол байхгүй болох юм болов гэж ингэж харагдаж байна. За тэгвэл он гараад одоо ганцхан сар болж байгаа болохоор бас яг одоо ийм байна. Яг төдөн сар бийц гарч ийн гэсэн хэлэхэд бас арай эрт байна. За тэгээ хоёр сараас ямар шүү байх нь ерөнхийдөө бол арай хурдан болох юм байна л гэж ингэж харагдаж байгаа. За сайн үзэж сонсож хэрэгтэй мэдээлэл байна шүү гэнэ. Тийм шүү. Танда болон үзэж сонсож байгаа бүх хүмүүстээ энэ цаг үеийн мэд хүргье. За яг байна. За. Өчигдөр өнөөдөр хоёр Улаанбаатар цайхан дулаахан байлаа. Дээдлэл нь 15 градус хүрчих шиг байна. Тий. Юу арай л юу байна. За. За Чехэд бүртгүүлж байгаа хүмүүс маань бол одоо чех хэлнийхаа сургалтанд онлайн сургалтуудыг хайгаад өөрсдөө олж олж байна. А эсвэл Улаанбаатарт байгаа тэр Улаанбаатар ахуй одоо сургалтууд дээр очоод багш нартай багштай нь уулзаад курсанд нь хамрагддаг юм уу, номыг нь худалдаж авдаг юм уу, ямарваа нэг аргаар чех хэлийг одоо заавал сурахгүй болохгүй нэ. Тийм болохоор таад маань ядаж нэг А, Б, Т-гээл явахыг бодороо та очоод та нарыг дагаад явдаг тийм орчуулагч олдохгүй шүү гэдгийг дахин дахин сануулъя. Тий. Ерөөсө заа нэг явах уу ярэл нэг 5-10 үг цэжилчээд явъя гэвэл худлааш шүү уучлаарай. За яг чег хэлбэл ингээд орс хэлтэй хүмүүс бол айгаас сурч байгаа. Англи хэлтэй хүмүүс манд бол англи хэлээ сайжруулаарай. Хажуугаар нь чех хэлээ үзээрэй. За. За ийм байна. За байрны тухай лайв гэж чинь Элисэн компаниар хэрхэн 3 жилийн хугацаатай байртай болох тухай саналыг байна та лайв хийсэн бэ. Тэрнээс түүний дараа надад одоо маш их чат ирж байна. Их чинь өнөөдөр яг суугаад тайдтэйгээ одоо хүн болгонтой бас холбогдоод чадхад хараа хариулт өгье л гэж ингэж бодож байна. Тийм тийм болохоор одоо бол чихэд эрт байна л да тий. Тэгээд завтай байгаа нь бол шууд одоо холбогдож болно шүү. За яг хуу ажлаа тараад бичсэж болно. Яг өнөөдөр бол ямар ч хэсэн 100% таадтай цагаа зарцуулъя гэсэн юм зорилготой байна. За зарим Монголд ирсэн байгаа хүмүүс бас өнөөдрөөс бас нэг 2-3 хүн ч бас офис руу явж байгаа сургуу байна. Зарим нь уулцсан байна, сайн байна. Монголд байгаа дээрээ энэ тухайгаа тэр яг офис дээр нь төв дээр нь очоод тэр борлуулалтын захиралтай нь уулзаад мэдээлэл аваад ингээд буцсан зөв шүү. Тий. Тий болохоор би яг Монголд байртай болох гэж байгаа хүмүүс маань таад маань энэ тал дээр хамтсаа шумлаад орж байгаа нь сайн байна. Тий тэгээд болохгүй бүтгүй байхгүй дээ. Тэг онлайн цахим байж байгаа цагт хэдүүлээ тэгээд болч таараа тийм ээ. За. А бас нэг ийм асуулт байсан. Одоо Чехэс Солонгос руу юм уу? Чехэс Америк руу виз мэдүүлж болдгоо гэж асуусан байлээ. Болохын хувьд болно. Тэг болдог. Америк руу виз мэдүүлж болдог, Чех руу ч мэдүүлж болдог. Гэхдээ гарах магадлал бол асар бага байдгийн байлээ шүү. Асар бага гарахгүй та адил. Бага гарахгүй гэж хэлж бага л бол. Гэхдээ виз аваад явцсан хүмүүс ганц хоёр бол сонсогддог. Тэг. За энэ тухай ихчлэн YouTube бичлэг бол байгаа. 2-3 жилийн өмнө хийжсэн бичлэг хിവэр байгаа. Тэгээд утга нь бол бараг бичил байгаа. Тэгээд ерөнхийдөө чехэд байгаа аль бизнесийн элчин сайдын яамныхын сайт руу ороод ямар ямар материал хэрэгтэйг нь олж уншаад бүгдийг нь бүрдүүлээд тэгээд цаг аваад ортох юм билэ. Тийм болохоор таад маань яг магадлал виз гарах магадлал нь айгүй бага байдаг учраас таад маань ер нь Солонгос руу виз мэдүүлэх Америк руу виз мэдүүлэх нь Монголоосоо дээр юм уу гэж ингэж зөвлөхөр байна миний хувьд бол. Тий. Даандаагүй сургуулийн урилга морилог бол бүр хэцүү санагдсан. Тий. Англи руу сургууль, герман руу сургууль ч гэдэг юм уу тий. Солонгос руу ч гэдэг юм уу тийм нэг юм асуудал жоохон чанга юм уу гэж ингэж харагдсан. Шаардлага нэг их өндөр. Тий. Тийм байх юм билээ. Тэгээд яагаад татгалцсныг ерөөсөй хариулдаггүй. Тэ яамдууд чинь тийм шүү дээ тий. Яагаад татгал. Одоо жишээл манайхан чинь урилгын визээр ороод ээжээгээ ичнээм визэнд оруулж байгаа усгүй байх. Тэгэл татгалцсан хариу өгчдөг. Тэг яг юун дээрээ анхаарах хэвээр юм болоо гэхэл хэлж өгөхгүй. Тодорхой. Буцах магадлал
найдвар гүйч гэдэг юм одоо тийм юм дээр чагтлаа чагтлаа орчих тийм билээ шүү дээ яг үүндээ бол тийм за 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 нэг ийм ийм мэдээлэл байна тэгээ та хэд маань хамгийн гол миний өнөөдөр санах гэсэн мэдээлэл яг хуу виз мэдүүлэх одоо Улаанбаатарт виз мэдүүлэх төвийн хаяг өөрчлөгдсөн байна гэдгийг л гол нь та хэдтэй хэллээ бус нь бол бас бус мэдээллүүдийг өглөө за өнөөдрийн лайв ингээд өндөрлөе тайд манай ажил төрөл их байгаа бох тийм ээ их ч та хаана байгаа вэ аялж яваа гэж сонсоод асуусан шүү гинэ аялалт одоо ерөөсөө 2-3 хоногийн дараа явах бэлэн болоод байна одоо маш их сэтгэл догтолж байна явахыг маш их хүсэж байна ер нь бол 2-3 жишээ одоо нэг 7 хоногийн дараа явах гэж байна чинь тий тэгээд мэдээж хэрэг их чинь явж байгаа газараа байнга мэдээлээд явдаг тайдас нуух юм ерөөс огтхонч байдгүй шээ. Тэгээ хамтдаа онлайнаар хэдүүл аялнаа л гэсэн байгаа. Тий, гүж авах хэрэгтэй ч одоо бас хөрхөн бэлдээлээ нөгт явж үзээгүй газар очих гэж байгаа. Тэг тийм бол огт өөр ертөнцид очих гэж бодож байгаа. Тэгэхээр бүх мэдээлэлээ зурга бослоод их чинь чадвал лайв хийгээ. Тэндээ интернет нь хэрэг байдгийг яста мэдэхгүй байна. Тэгэл судлаа лай. Тий. Тэгэд явхад аялнагдсан л одоо сэтгэл догтлол байж байгаа шүү дээ. Гэхдээ ажлаа хийгээл явна, их ч даатгалаа хийгээл явна. Тэ, цахимаар ч одоо бүхэл юм хийгээд явна шүү дээ. Тэ, бодвол сошиал буудалд очиод даатгалаа хийгээл явна. Бүртгэлээ хийгээл явна. Тэ, чех рүү одоо хүмүүс бүртгэж байгаа тэр ажлаа хийгээл явна. Тэ, хийж байгаа бүхэл юм хийгээд үргэлжлүүлээд явна. Тийм болох төр санаа зовлтгүй тайддаг байнгын холбоотой байна. За, за. За хэрэгтэй мэдээлэл байна баярлаа гинэ. За таадад маань хэрэг болсон бол сайн байна. За тэгэхээр би бас энэ утсаа нэгэч утастаа одоо чехийн хаяа бүртгүүлсэн хүмүүс маань Facebook хаягаа утсаа ер нь ойр орхон шалгаж байх зүгээр өшөөл гэдэг дахин дахин хэлье. Холбогдох гэтлэр хаана байгаа нь мэддэхгүй явах явахгүй болсон юм ч мэддэхгүй нэг иймэрхүү ганц хоёр хүмүүс байгаад байна. Тэд нар тэгээ салбартмаар байх юм. За за. За нэг юмрхүү байна да. Гэл тайд тэгээ онлайнэр гэж сууж ах юм да. Тий. За. Энэ өдрийн мэндэ баярлаа гинэ. За. Мэнд мэнд тайд маань өнөөдөр ажил үйлсэн сайхан бүтэмжтэй байх болтугай. Тий тэгээд асуух сургалах юм байвал дандаа хувчаатаар хэдүүлээ бичээд яваад байгаа шүү дээ тийм ээ. Бож байгаа багч бодож юм хэрэг хэдэ. За. За баяртай.